Ямар ч байгууллагад бол хамгийн өндөр зардал бол цалингийн зардал байдаг. За ингээд би бол төрд маш олон хүн бол маш их өргүү зардалтай ажилладаг. А эсэргээрээ хувийн хөвшөлт бол ажиллах хүчний маш их хомсдолтой байгаа гэж бодож байна. За ажил хувийн хөвшлүүд бол хоорондоо цөөхөн ажиллах хүчээ хоорондоо булаацалцаар байгаад одоо хүмүүсийн цалин бол маш өндөр болсон. А гэтэл ингээд сонсоход бол төрийн хөвшлийн цалин бол хувийн хөвшлийнхээс хамаагүй бага байгаа. Тэгтэл чадваргүй маш олон хүмүүсийг тэнд ажилуулж байдаг. Гэдэг бид нар одоо нэг борлуулагч түгээгч нарт одоо салин саяхан нодлын сая 200 байсан бол энэ жил сая 800 олгож өсгөөд ч хүн олж чадахгүй байгаа. За тэгэхээр зэрэг хэрвээ төр би бас ингэж сонссон. Нэг одоо ингээд 70 хүнтэй төрийн байгууллагад 5 хүн захиргаа хүний нөөцийн газар нь 5 хүн ажилладаг гэж байна. Гэтэл манай нэр бол одоо хувийн хөвчлүүдэд бол 70 хүнтэй нэг хувийн хөвчлөлт нэг л захиргаа хүний нөөцийн менежер ажиллаад тэрийг зохицуулаад бүх ажлыг хийж байгаа. Гэтэл тэнд 5 хүн ажиллаж байгаа гэж аахгүй. Тэгэхээр ямар их данхар бүтц тэнд байна вэ гэдгийг харж байна. Тэгэхээр энэ бол хэдийгээр цалин бага боловч бүтэмж байхгүй маш олон хүн ажиллаж байна. Тэгэхээр төрөөс жоохон ингээд сонгогдол хийгээд өгвөл тэр хүмүүс нь бидэрт ирээд сая 800 мянган төгрөгөөр ягаад түгээгч хийгээ явж болтгүй. Ягаад ингээд бараа бордлуулаад ингээд явж болтгүй. Бүгдээрээ яриад байгаа ажиллах хүчний хомсдол. За энийг мэдээж одоо шийдвэрлэхэд бол маш олон асуудлыг зохицоороо урт хугацаанд хийх хэрэгтэй. Гэхдээ хамгийн түрүүнд одоо нэг төгсөгчдгийг чадахжуулмаар сая ялангуяа хэлжсэн байсан цэгэрл эмсүүдийн одоо үйл ажиллагааг нэлээд сэнд дэмжмээр байна. Яг л одоо дэд бүтц инженеринг энэ улс орны хөгжүүлэх гэдэг том төслүүдийг явуулах гэдэг салбарт чинь одоо эдийн засгийг тэлэх гэдэг салбарт хүмүүс дутагдаад байна. Ялангуяа барилга, зам гэд баялаг бүтээгчдийг бас дэмжсэн бодлого одоо ингээл хууль хэрэгжихээр одоо ялгаатай байдаг. Зарим нь одоо үнэхээр хуулийг уландаа гიშгээд хэрэгжүүлдэггүй одоо баяр магнай зэрэг хэлжсэн ёс зүйн байгууллагууд зөндөө байдаг. Үнэхээр одоо шинэ ажлын байр бий болгоод яг хөл журмаа одоо маш одоо сайн гүйцэтгэл явж байгаа дэмжээ явж байгаа хэрэгжүүлэн явж байгаа ийм байгууллагуудыг дэмжсэн бодлогос тодорхой хэмжээгээр баймаар нь ядчил одоо хэдэн зуун ажлын байр шинээр бий болгочул одоо тодорхой хэмжээгээр нийгмийн даатгалын шимтгэл орлогын албан татварт нь хөнгөлөлт үзүүлдэг ч юм уу ийм баялаг бүтээгчдэд дэмжсэн бодлоготой баймаар байна.